Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр бид нар ярилцах сэдв маань эцэг их байх ер нь хэр хэцүү байдаг вэ? Бид хоёр одоо хоёр хүүхэдтэй тий. Жишээ нь ер нь ямар шиг байна? Хэцүү. Тэгэхээр та ч гэсэн ганцаараа биш юм бэ. Бид нар ч гэсэн таны талд гэсэн үг. Монгол эцэг эхнэр нь олон илүү ингээд хүүхдүүдтэй байгаа шүү дээ. Солонгосыг бодохаараа олон хүүхдтэй тий. Амар 4 5 6 хүүхдүүдтэй. Ёо гэх тийш боддог. Тэр олоолах тусмаа их гоё биеинтэйгээ тий хантай байдаг шиг. За тэгэхээр эцэг эхчүүд байх ер нь хүүхдийн хүмүүжил гэдэг бол тийм ч амар зүйл биш тий. Энэ дэлхийн магадгүй хамгийн хэцүү ажил бол эцэг их байх. Өөрөөхдөө хүмүүжүүлэх гэж байна. Тэгээ бас хамгийн чухал нь. Тэгээ хамгийн чухал яг үнэ. Эцэг эхчүүд маань ерөнхийдөө хүүхдийг аашил зандрах, загнах, 5 салаа боо үзүүлэх, тэгээ алганы хамт үзүүлэх гээд гих мэтлэнгээр одоо маш олон янзаар л арга барилаар хүмүүжүүлдэг байх. Тэгэхээр ерөнхийдөө бол би жоох юм захирангуй зандрангуй ханддаг, нөгөө талд нь сул чөлөөтэй ерөөс тоохоо үл тоох гэх юм уу? Ийм байдалтайгаар хүүхдүүдийг өсгөж хүмүүжүүлдэг юм хоёр төрлийн хүмүүс бас байна. Тэгэхээр бид нар ер нь аль нь зөв юм болов? Ямар аргаар одоо хүүхдүүдэд хүмүүжүүлэх юм бол? Би ч гэсэн мэдэхгүй те. Гэхдээ цатахаар ингээд сууллаа, тэгээд сураад сонсон зүйлээ сууалцгийг гэвэл ер нь том болсон хүүхдүүд ингээд их загнах нь хэрэггүй гинэ. Тэгээ ер нь 10 нас хүртэл хүний ингээд үндэс зан чанар гэх юм уу тэгж байж бодохгүй. Үндсэн зан чанарыг ингээд 10 хүртэл нь ингээд бий болт гинэ. Тэгэхээр 10 хүртэл яг эцэг ихний өвөнд ингээд ордог тийм сэтгэлтэй гэх юм уу. Тэрнээс цааш ингээд болохгүй гэвэл тэгвэл шууд дураг хүрээд тэгээд нүур харахгүй энэ болчихжээ. Тийм учраас боломжтой ихтэй баг байхтаа улам илүү ингээд заах хэрэгтэй. Гэхдээ хамгийн гол эцэг их ингээд бодох ёстой зүйл нь юу гэхээр юу юм буруу гэж sensitively юу юм имзэг. Окей, 감정적으로. Сэтгэл хөдлөлтэй. Сэтгэл хөдлөлөөр. Хүүхдүүдээ ингээ нэг юм ингээ сургах, заах үед нь сэтгэл хөдлөлттэй. Сэтгэл хөдлөлөөр их одоо заадаг тийм. Тэг ингээ уурсан үед нь тэгээ өөртөө уурлаад тийм. Уур гаргаад заахаараа тэр нь юу заасан нь хүүхдүүд ингээ ойлгохгүй зүгээр айгаад аав ээж нь уурсан байна гэж тэрийг л боддог гинэ. Юу сурдаггүй тийм. Тийм юу ч сурдаггүй. Зүгээр аав уртаа нээж уртаа. Тэгээ зүгээр ингээд муухай мэдрэмжээ л авдаг. Тийм учраас өөртөө ууралтай байх үед нь тэрийг ингээ өнгөрсний дараа жоохон байжгаад тэгээд завбраад мэдээж тэгээд яг нөгөө окей feeling-гүйгээр мэдрэмжгүй. Ямар нэг сэтгэл хөдлөхгүйгээр. Тэгээ сэтгэл хөдлөхгүйгээр зүгээр ингээ шууд ярих хэрэгтэй. Ингэж хийж болохгүй шүү. Тэгээ нэг удаа нэг зүйлийг. Тэгээд ингэж хийж болохгүй шүү. Тэг ингэхээр муу шүү. Би тийм зүгээр ингээ яриад болоо гинэ. Гэтэ бас хатуу ярих хэрэгтэй. Гэхдээ өөрөөлөхгүйгээр. Тэр нь айгу чухал. Тэгээд 10 нас хүртэл тэгэж заахаар нь бас тэгээд энгийн үед нь айгу чанартай ингээ хайрладаг шүү гэдгийг бас мэдүүлэх цагаа айгу хэрэгтэй. За яг ингэж шалж байгаа бол та нөгөө сахилгын саваагч холдуулахгүйгээр мөн хайрын те одоо зүрх сэтгэлээч холдуулахгүйгээр баланстайгаар ингэж хүмүүжүүлэх юм бол хүүхэд бол одоо хизээч таны сургасан хүмүүжүүлсэн замаас гажихгүй гэж одоо хэлж байгаа тийм. Библиэлд бол хүүхдээс сахилгын савааг битгий холдуул гэж хэлсэн. Бас хүүхдээ бас битгий гомдоо гэж бас хэлдэг тийм. Эллен Уайт боловсрал ном дээр энэ гэр бүл гэдэг бол газар дээрх бяцхан диваачингийн загвар байдаг юм аа. Тэгээд гэр бүлдээ та бүхэн маань өөр хүүхдүүдтэй яг л гэртээ хурдан очих юмсан, аав ээжтэй өсвөлөх юмсан, дэврүүлэх юмсан гэсэн тэр зүрх сэтгэлийн суутал нь тэгээд жинхэнэ Христ итгэгч аав ээжүүд байгаарай гэж та хүсэн өрөөж байна. Тэгээд хэцүү цаг мөчтөө үргэлж бурхны мэрэгэн оюуханаас тий суралцаж түүнээс тусламжийг бас гуйгаараа. Ягаад гэвэл Тэнгэрлэг эцэг бол бидэнд хамгийн сайн сайхныг хүсдэг юм а гэдгийг библиэд сануулдаг тийм ээ. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Сайн эцэг эхчүүд байгаарай. Тийя. Баяртай.